одоо хүм олон нийтийн хэрэгслэрч хэвлэл мэдээллийн хэрэгслэр одоо залуучуудаас арилжааны банкудаас харахад ипотекийн зээлд хамрагдах хүсэлтэй хүмүүсийн тоо л огт буурахгүй нэ гэдэг ш. А дээрэс нь ипотекийн зээлийн эргэн төлөлч өөрөө хамгийн сайн төлөлдөг ийм зээл. А тэгээ бид нар мэдээж энэ олон улсын валютын сан бусад олон улсын санхүүгийн байгууллагын хүлээсэн үүрэг гэдэг нь Монгол банкын засгийн газрын үйл ажиллагаа явуулаад авах хэрэггүй гэдгээр одоо ипотекийн зээлийг буцаагаад засгийн газар дээр нь одоо сангийн яамч гэдэг юм уу аль нэг засгийн газрын нэг яам руу шилжүүлж байгаа нь бол буруу биш. А гэхдээ энийг манах нэг юм ихтэй ингээд огцом хийгээд хийх гээд ах юм. Нэгдүгээр үйлрэл гэдэг бол яавч энэ бол бүтэхгүй асуудал. Тэгэхээр энийг 2 3 дугаар үйлрэл гэх тэр хугацаанд нь ипотекийн зээлийн санхүүжилтийг 2023 оны төсөвтөө уяад аль яамн дээр энэ байгаад бас тодорхой хэмжээний санхүүжилтийг хаанаас яаж гаргах уу гэдгээ энэ төсөв хилцэж байгаа үед бид бас тодорхой болох хэрэгтэй байна. Өнөөдөр тэгээ эцсийн араа ипотекийн зээлийг зогсоогоод санхүүжилт нь 23 он дээр байхгүй. За дээрэс нь одоо эрчим хүчний байнга явдаг энэ гэр хорооллын бол 10 мянгаас дээш хүн амтай хот суурин газрын шөнийн эрчим хүчний тарифын хөнгөлөлтийг байхгүй болгоод эрчим хүчний үнэн нэмэгдээдгээд ер нь тэгээл бүх хүмүүс тэр гэр хороолд амьдар гэдэг бодлого яваад байгаа юм уу? Ийм хачин агаар хөрсний бохирдол ийм байгаа энэ үед бид нар бас нэг жоохон асуудлыг наанта хандаж иргэдээ бодмоор байна. Одоо энэ дээр нэг тийм попрад байгаа юм бол огт биш ээ. Бүгд ярьж байгаа шүү дээ. Бид нар өмнө мөнгөний бодлого ярьж байгаа ч гэсэн эдийн засгийн банк орон дээр ч гэсэн уг нь хамгийн сайн төлөгдөг зээл бол ипотекийн зээлийн эргэн төлөлт байдаг юма гэд. Тэгэхээр хүмүүс одоо ингэж хүсэж байна шүү дээ. Ипотекийн зээлийн эргэн төлөлтөд хугацааг сунгах биш. Харин одоо энэ ковидын хууль молилон магадгүй өөрчлөлт оруулаад ипотекийн тээлээ хүмүүс нь төлөх нь төлөөд явчвал бараг энэ бол боломжтой байна. А хамгийн гол нь энэ зээл ингэж буцаж олгогдоосоо олон хүн байр савнд орохыг хүсэж байна гэд явж хат бид нар энэ санхүүжилтийн Монгол банкыг зогсонготой яг засаг дээр хин нэгийг авч явах юм. За 23 оны төсөв дээр одоо санхүүжилт байхгүй гэд. Тэгээ ингээд энэ зогсох юм уу бид бодлогоосоо ухрах юм уу? Тэгээ энийг бид нар эдийн засгийн банк орооны энэ төр маш тодорхой шийдэх хэрэгтэй. Тэгээ энэ сангийн сайд энд бас сууж байгаа учраас би сангийн сайдыг 2023 оны төсөв дээр жишээлбэл Монгол банкнаас энэ зогсоолоо гэхэд санхүүжилтийг хаан суулгах болцоотой юм. Хаанаас олох их усүр нь байгаа эсвэл ипотекийн зээлийн буцаа олголтын нөгөө хугацааг сунгах дээр бас эргэж харахаар төлөвлөж байгаа юу? Засгийн газар ер нь энд ямар бодлого барьж байгаа юм бэ гэдэг дээр нэг тодорхой хариулт өгөөч ээ гэж хүсэж байна. Баярлалаа. Тайлбар хэлэхгүй бол энэ буруу ойлголт үлдээчих гэдэг шүү. Засгийн газар төсөв дээрээс одоо энэ ипот микийн энэ схемэри санхүүжилтийг 19 оноос зогсоодсон шүү дээ. Ирэх хонд байхгүй биш. Монгол банк ч гэсэн санхүүжилт хийхгүй байгаа. Нэгэнд гарцсан 4 их найд одоо жил болгон төлөгдөж байгаа 400-аас 500 төгрөгийн эргэн төлөлтөө эргүүлээд гаргадаг ийм схем нь нэгэнд тогтцсон баггүй юу? Хонжин гүшүүнээ. Тэрнээс та айгүй буруу яриад байна. 23 онд санхүүжилт байхгүй учраас цогсох гээд байна өдөргээд. Ерөөс огт тийм зүйл байхгүй. Нэгэнд бий болцсон нэг хүсэр нь өөрөө эргэлдээд хэн оператор хийх вэ гэдэг асуудал байгаа юм. Монгол банкнаас нэмж мөнгө гарахгүй. Төсвөөс нэмж мөнгө гарахгүй. Нэгэнт үсцэн багцаараа л одоо ингээд одоо эргээд явах юм байна. Тийм учраас оператор одоо Монгол банкнаас шилжүүлж яана л гэж ойлгороо. Тийм учраас эх хонд бол энэ ипотекийн зээл бол ямар ч саадгүй үргэлжлээд явна. Жохоо сайдад ипотекийн зээлийн эргэн төлөлтөөр санхүүжилт нь явдаг гэдгийг би маш сайн мэдж байгаа учраас эргэн төлөлтийн асуудал яриад байна л да. Сайн нэг ковидын хуультай холбоотойгоор энэ ипотекийн зээлийн эргэн төлөлтийн хугацаагийн сунгаад эргэн төлөлт орж ирэхгүй мөнгө орж ирэхгүй байгаа учраас би санхүүжүүлэх их усүр одоо ингээд бас байхгүй байна гэдгийг арилжааны банкуудын зүгээс биднэрт мэдээд энэ хүртэл банкуудын холбооноос ярьж байгаа шүү дээ. А тэгээд Монгол банкны 4 их найдын сая Батмөр гишүүний асуудаг шиг энэ одоо яг энэ нэг орон сууц ипотекийн зээл рүү шинээр оруу эсвэл нөгөө банкуд өөрсдийнхөө өр дундын юунд явчих уу гэж бах маргаан үссэн шүү дээ. Эдийн засгийн байнгын орон дээр бид нар яриад. Тэгэхээр харин миний хэлээд байгаа нь төсөв мөнгөний бодлого уях гэдгээр ипотекийн зээлийн эргэн төлөлт одоо жишээлбэл тэгвэл процесс хэвэн явж байгаа гэвэл одоо хит орж ирчихэд байгаа. Ипотекийн зээлээс авсан хүмүүсээс сард орж ирж байгаа мөнгө тэрнээс эргээгээд ипотекийн зээлэнд гаргаж байгаа мөнгө хэр байгаа. Хуучин одоо энэ 21 он 20 онтой харьцуулахад энэ байгаа мó. Бэлэ хос банкны тэгээ яг олон улсын байгууллагуудч тэр ер нь бол энэ иргэдийг одоо орон сууцсанд оруулах, тав тухтай амьдрах ийм орчин бүрдүүлэх энэ бол нийгмийн бодлого, төрөөс явуулдаг нийгмийн бодлого. За энэ нийгмийн бодлогыг бол одоо төв банк бол одоо мөнгөний бодлоготой бол энэ нийгмийн бодлого өөрөө нийцгүй. Тэр утгаараа төв банк энийг бол одоо хийх ёсгүй гэдгээрээ асуудал тавьдээ. За нэгэнт 2013 оноос хойш ингээд Монгол банк өөрөө энэ хөтөлбөрийг хэрэгжүүлээд явж байгаа учраас одоо шилжүүлтлээл ингээд явж байгаа.
За тэгээд олон улсын валютын сангийн өмнөх одоо хөтөлбөрийн хүрээнд бол одоо энэ төсвийн шинжтэй арга хэмжээгээ зогсоо гэдэг үүднээсээ 2020 онд бол яг зогсоож исэн Монгол банкны хувьд бол тэгээд засгийн газар шилжүүлэхээр сангийн амж шилжүүлэхээр бас ингээд бэлтгэл ажлыг бас тодорхой хэмжээнд хангаад явж исэн. За тэгээд нөгөө ковид болоод ковидын хуулиараа энэ залт одоо ингээд хуулийн зохицуулалтад явж байгаа. Яг одоо энэ ипотекийн зээлийн эргэн төлтийг бас ковидын хуулиараа жил хагас бол одоо ингээд нэг хэсэг нь төлөхгүй явж байгаа. За хэрвээ энэ мөнгөнд төлөгдөөд явж исэн бол жилдээ бүр 800 тэрэм төгрөг төлөх боломжтой. Одоо бол 400 тэрэм төгрөг үндсэн төлбөр болон хүүгээр орж ирж байгаа. Төлийг гэсэн улсуудынх нь төлж байгаа төлбөр нь тэгж орж ирж байгаа. За дөрөв жавхлан сайд бас хүндсэн дээр зохистой хэмжээгээ жил болгон гардаг зохистой хэмжээ өөрөө энэ 300-аас 400 тэрэм төгрөг бас байгаад байгаа. Тэгэхээр энэ хэмжээний төлбөр ингээ ороод яваад байх юм бол хин авч хэрэгжүүлж хахаа хамаарлалгүйгээр зах зээл дээр хэвийн доктортой юм байдал бий болох боломжтой л гэж хэлж байна.